Эхлээд чанана. Чанахад чанаж байхдаа нь халуун усанд нь угаана. Угаагаад тэгээ усыг нь солиод дахиж чанана. Тэгээд чулуун шороог нь тунгааж аваад тэгээд чанаад болтол нь ингээд хальс нь ингээд жижигхэн ангаадаг байхгүй. Тийм болтол нь чанадаг. Тэгээ болцохоор нь эргээж гаргаж шүүж аваад тогоонд ширмэн тогоонд хуурч эргээгээд хатаагаад яг ийм хуучин байдалд нь ортол нь хуурна. Тэгээд одоо ингээд нүд нь ийм мун нүд ийм. Энэгээр ингээд нүдсээр гар. Ингээд бүр хар юм байхгүй болтол нүднэ шүү дээ. Одоо ингээд нүдчихлээ шүү дээ. Тэгээ нүдсэнийг одоо нэг хальсаас нь салгана шүү дээ. Тэгээ энэ ингээд ороод ингээд харахад юу ч байхгүй байна. Дэвнэхээр хараа ингэж ингэдэг байхгүй. Тэгэхээр тэр том хальснууд нь хийшээ тийшээ унана. Ингээд. Тэгэхээр тэр унаад байгаа ийм л процесс явагдана. Жинхэнэ байгалийн бүтээгдэхүүн гэж ярих юм. Уламжлалт жирсэн болохоор тийм л байдаг байна.